та бүхнийхээ өдрийн амгалан айлтгая. Манай энэ удаагийн зочноор зүрхний төвийн дарга Монголын зүрх судасны эмч нарын нийгмийн тэргүүн клиникийн профессор Мөнгөн Чимэг өргөдөж ирээд байна. За танд энэ өдрийн мэдээ хүргэе. За өнөөдөр энэ Жанжин Скватрийн талба дээр мань эрүүл мэндийн яамны өдрөлөг болж байна тийм ээ. Олон сайхан арга хэмжээ болж байгаа шиг байна. Тэгэхээр Монгол улсад мань одоо зүрх судасны өвчлөл одоо энийг эмчлэх талаар одоо манай эмч нарын хийж байгаа их ажлууд байна. Тулгамдж байгаа ямар асуудлууд байна? Одоо хүн амын нийт насралтын дийлэнх хувийг зүрх судасны өвчлөл эзэлж байгаа шүү дээ. Сүүлийн өдрийн мэнд бүх хүмүүстээ өдрийн мэнд хүргэе. Тэгээд ер нь бол Монгол улсын эрүүл мэндийн салбарын яах чаргагүй одоо тулгамдсан асуудал бол зүрх судасны өвчлөл байгаа. Сүүлийн бараг 30-аад жил бол энэ өвчнөөр насварж байгаа хүмүүс бүх нийт насралтын тэргүүн байранд орж явж байгаа. Хэдийгээр бид нэр зүрх судасны өвчлийн насралтыг төрийн дэмжлэгтэйгээр, төрийн бодлогоор эмч нарын мань хүсэл эрмэлзэлтэй одоо шаргуу ажил хөдөлмөр, эмнэлгийн удирдлагууд бүх энэ одоо хүмүүсийн итэх чармайлт, тоног төхөөрөмж, сүлийн үед гарч байгаа энэ хөгжил дэвшлийн ачаар зүрх судасны насралтыг сүлийн 7 жилийн хугацаанд бол 10 мянган хүнд ам тутамд 5.51-ээр буулгасан ийм одоо сайхан амжилт байгаа боловч Монгол улс дэлхийн түвшинд зүрх судасны өвчний насралтаар тэргүүн байранд орсоор л байна. Энэ бол яахын аргагүй дасар тулгамдсан асуудлын нэг болчиход байгаа. Дээрээс нь зөвхөн насралтаар насварж байгаа хүний 3/1 зүрх судасны өвчнөр насварж байгаа төдийгүй зүрх судасны өвчний энэ тархалт бол асар их нэмэгдэж байгаа, давшингуй нэмэгдэж байгаа. Энэ асуудал дээр бол бид нэр маш их одоо анхаарлаа тавьж ажиллах хэрэгтэй. Ялангуяа эрүүл мэндийн яам, эмнэлгүүд, эмч нар бол энэ дээр нийлж одоо эрүүл мэндийн яамны удирдлагын дор бүх зүрх судасны эмч нар нэгэн жил бид нар нийлж суугаад үндэсний хэмжээний төлөвлөгөө боловсруулсан байгаа. Зүрх судасны өвчнөөс урьдчилан сэргийлэх төлөвлөгөө. Тэр төлөвлөгөө зөвхөн эмч нарын үйл ажиллагаа биш. Одоо бусад аж ахуй нэгж байгууллагууд тий боловсралтын яам хүүхдийг бүр цэцэрлэгт байхаас нь эхлээд яаж хүмүүжүүлэл бид нэр энэ өвчний тархалтыг бууруулж чадах юм бэ гэдэг дээр нийлж ажилласан байна. Хавдрын эсрэг үндэсний аян гэдэг шиг зүрх судасны өвчлийн эсрэг бас үндэсний хэмжээнд бас үйл ажил явуулах хэрэгтэй, өвлөд түлхүү явуулах хэрэгтэй. Манай засгийн газраас халдвар тус өвчний үндэсний хөтөлбөр гэж батлагдаад хэдэн жил болж байгаа. Тэр хөтөлбөрийн хүрээнд зүрх судасны өвчнөөс урьдчилан сэргийлэх үндэсний төлөвлөгөө боловсруулагдаад тэрний хадагуу үйл ажиллагаа явагдаж байгаа. Манай зүрхний төв одоо сүүлийн 2 жилд зүрх судасны өвчнөөс урьдчилан сэргийлэх чиглэлд нийгмийг хамарсан, нийтийг оролцуулсан, урьдчилан эрт илрүүлэхийг зориулсан маш олон үйл ажиллагаа хийж байгаа. Даралт эгтлтийг бууруулах аян гээд хам банктай хамтраад хийж энэ улсын 3-р төвлөлд за мөн одоо зүрхний дэлхийн зүрхний өдрийг бид нэр төв талбай дээр бас тэмдэглэж 2-р 3-р жилдээ тэмдэглэж байна. Зүрхний дутагдлаас урьдчилан сэргийлэх одоо 7 хоног гээд явуулж байна 5 сард. Даралт эгтлтийн эсрэг одоо бүхэл бүтэн сарын аян явуулж байна. Монгол улсад бол бид бас энэ боломжийг ашиглаад ард иргэдэд зориулад хэлэхэд бол даралт эгтлэлт асар их байна. Хамгийн гол одоо бидний хийж чадах юм бол даралтаа яд жил нэг 7 хоногт нэг удаа даралтаа цусныхаа даралтыг үзүүлчихэд байх хэрэгтэй байна. Хаа ч хамаагүй. Тэгээд даралт эгтээгээ мэдэх юм бол аливаа өвчнөөс бол урьдчилан сэргийлж болдог. Зүрх судасны өвчлөлөөс урьдчилан сэргийлэх хамгийн ихний гарц бол одоо энэ даралтаа тогтмол үзэж байна. Даралтаа тогтмол үзэж явах хэрэгтэй. Бид нэр даралт ихтэйгээ мэдхгүй явж байгаа маш олон хүн байгаагаас дэлхийд цусны тархин доторх цус харвалтаар тэргүүлж байна. Энэ бол гамшигт үзүүлэлт байна. Энэ чиглэл даралт ихтэлтийн аян гэл ингээд яваад байгаа бол имэл учир шалтгаантай. Тэгэхээр иргэд маань даралтаа үзэж хэвших хэрэгтэй. Айл болгон даралтын аппараттай болмоор аж ахуй нэгж байгууллага болгон даралтаа иргэдийн оо ажилчдынхаа даралтыг үздэг аппараттай байна. Даралтаа бас тодорхой хэмжээнд үздэг л дээ. Үзээд харин эмчит төдийлэн хандахгүй одоо хандах зав байдгүй юм уу? Одоо нэг аптект ороод юм уу? Эсвэл нэг нэгнээс асуувал нэг даралтын юм авч уугаал тухайн үед намжаал тэгэл хайчдаг штеп. Зүрх судасны өвчнөд бол ганцхан даралт ихтэлт биш. Даралт ихтэлт, холестерин ихтэлт тий. Холестерин ихтэлт гэдэг маань өөх тостой хоол их идэж дээ тий. Тэгээд дээрээс нь суугаан амьдралтай хангалттай одоо хөдөлгөөн хийх болгох алхахгүй байна тийм ээ. Дээрээс нь одоо бидний бас стресс байна. Өдөр тутмын амьдрал бид их юмд их стресст
хэрэгтэй хандж байна те энэ үлгэн нөлөөлж байгаа зүрх сэтгэлийн өвчин а даралт эгтлтийг бид нэр яаж эмчлэх хүүхдийн даралт эгтлт 130 80 гэсэн тооноос өндөр л байх юм бол эмч төгдүүлээ зөвлөгөө авах хэрэгтэй хоёр дахь ойлгох юм маань зөвхөн даралт эгтлтийг заавал одоо эмээр эмчлэн гэсэн үг биш амьдралынхаа хэв маягийг өөрчлөөд илүү алхахдаг те илүү эрүүл хоолдог болсноор илүү одоо өөрийнхөө стрессийг менеж хийж чаддаг болсноор даралт эгтлэлтэд чинь эм уулгүйгээр бас зүгээр болчихшад бол нэхний үе шатанда. А үнэхэрийн эм уух шатанд хүрсэн бол амьдралын хэм маягаа өөрчлөөд дээрэс нь эм уух хэвээр. Тэр эмчилгээ бол насан турш эм уух байдаг ихэвчлэн. Тэгээ жингээ зарим хүмүүс бол жингээ сайн бууруулад даралт эгтлэлт нь алга болчихдог ч бас тал бий. Тэгэхээр энийг төр зур нэг удаагийн эм нэг хэсэг эмээр бол эмчлэхгүй шүү гэдгийг л одоо бас сайн ойлгох. Эсрэгээ бас одоо даралт ундаг хүмүүс эдгээр даралт нь буурдаг. Энэ бол бас л зүрх судасны өвчлөлт орно. Тэр соцны өвчнөөс шалтгаалсан байж болно. Болдошгүй. Бас өөр өвчнөөс шалтгаалсан байх талтай. Таны зүрхний төвийн үйл ажиллагааны талаар тодруулах юм бол ер нь яг хэзээ байгуулагдсан? Зүрхний төв маань 2011 онд сайдын тушаалаар байгуулагдсан. Улсын 3 дугаар төвлөлийн 3 тасгийн зүрхний мэс засал, зүрхний эмгэг судлал, соцны дотор хөншлөгийн эмчилгээний таск нийлээд зүрхний төв гэж одоо улсын хэмжээнд үйл ажиллагаа авч явж байгаа. Тэгээд энэ төвийг бидний өмнө одоо бас одоо сүүлийн үед хамгийн их толгомдож бис иргэдээсээ дэмжлэг хүсэж байгаа ажил маань бол бид шинэ зүрхний төвтэй болмоор байгаа. Яагаад тэгэхээр энэ бол одоо маш бүтэх боломжтой бөгөөд ард иргэдэд маань асар их одоо ач тустай ийм төсөл байгаа. Яагаад тэгэхээр эмч мэрэгчлэнүүд нь чадвархан сайжирцсан байна. Гадаа дотоодын төсөл тий засгийн газрын дэмжлэгээр мэрэгчлэнүүдийн чадвар бол сүүлийн 10 жилд бол маш их хэмжээний одоо өвчлийн шалтгааны 1-р төвч нь өвчлөл гэх юм байна. Ялцчихгүй энэ асуудлыг шийдэх. Төрхний төвийн одоо 3 тасаг гэж байгаа боловч яг одоо үйлчлэгээ үзүүлж байгаа тэр сервис өрөөнүүд маань улсын 3 дугаар төвлөгийн 12 хэсэг газарт цус тустай байрлаж байгаа жишээтэй. Тэгэхээр бид иргэдтэй илүү ая тухтай орчин үеийн нөхцөлд те илүү одоо аюулгүй илүү өндөр чанартай үйлчлэгээ явуулах хэрэгтэй болж байгаа. Зайлшгүй шаардлагатай болж байна. Төрийн дэмжлэг бол энэ дээр бол би бол хангалттай сайхан байгаа гэж бол бодож байгаа. Манай эрүүл мэндийн сайд бол энийг маш их ойлгож дэмжиж байгаа. Засгийн газар ч гэсэн энийг ойлгож байгаа. Өнөөдөр бид нэр эмч мэрэгчлэнүүдээ сургаж чадахчулчаад байна. Тэнд бусад аймаг орон нутгийнхаа эмч нарыг дэмждэг бүр тийм систем үүсгэхэд энэ харилцаа холбоотой телемедицинийг ашигласан. Дээрээс нь бид нарт төрийн дэмжлэгээр энэ өндөр өртөгтэй хэрэгэлдэг энэ хэрэгсэл те нэг удаагийн хэрэгсэл төр үнэтэй юмнуудыг хангадаг болчоод байна. Одоо жишээл зүрх судасны салбарт л гэхэд 2015 онд өндөр өртөгтэйг тусламжийн эрүүл мэндийн даатгалын даатгалаас 75% санхүүжүүлдэг энэ шийдвэр гарснаас хойш 23 тэрбум төгрөгийг зүрх судасны чиглэлд санхүүжүүлсэн байдаг аахгүй. Энэ бол ард түмэнд өгч байгаа ямар том тосол гэдэг. Зүрх судасны өвчлөлийн хүндрэл бол одоо ялцчгүй цаг алдалгүй яралтай тусламжийг үзүүлэх асуудал байдаг. Яралтай тусламжийг одоо цаг алдалгүй үзүүлэх асуудлаар бол одоо саяхан юу боллоо шүү дээ. Одоо яралтай тусламжийн мэрэгчлэлтнүүд чууллаа. А өчигдөрхөн эрүүл мэндийн сайд бол одоо бас ярьж ирсэн л да. Яралтай тусламжийг одоо ард олондоо цаг мөч алдалгүй үзүүлэх тал дээр одоо олон улсын байгууллагуудтай хамтарч ажиллах гэж байна. Одоо тэгэхээр ингэсний үр дүнд бол одоо цаг алдалгүй тусламж хүргэх боломжтой болно гэж ирдсэн энэ тал дээр. Зүрх судасны өвчин бол зарим өвчнүүд нь одоо жишээлбэл зүрхний шигдээс байна тийм харвалт байна. Цаг минут бол хүний амь насаар хэмжигддэг тийм моментүүд байдаг. Тийм учраас бид нэр улс орондоо эх орондоо энэ сервисийг л одоо чадахчлах нь бол зайлшгүй асуудал байна. Энэ чиглэлд манай одоо Люксембургийн засгийн газраас одоо сүүлийн 18 жил санхүүжүүлж байгаа Люксембургийн зүрхний төв гэсэн нэртэй төсөл байна л да. Энд бол одоо орон нутгад ажиллаж байгаа эмч нарыг дэмжихтэй бид нар телемедицинээр одоо явуулахаас өмнө бүх одоо зүрхний бичлэгийн лабораторийн шинжилгээгийн байдал төрхийн телемедицинийн програм хангамжаараа явуулаад зөвлөгөө авчаад яг яаралтай явуулах тохиолдолд онцгой явуулчлаа одоо тэтэн цагт танай дээр хүргэгднэ гэд энэ тал дээр бол Люксембургийн төсөл асар их одоо үр дүн гаргаж байгаа. Дээрээс манай эмч нар ч гэсэн энэ чиглэл дээр бас их чадварч байгаа. Яг өнөөдрийн байдлаар одоо цаг алгүй зүрх судасны өвчлөлөөр эмнэлгийн тусламж авахд одоо танаа эмнэлэгт хамтж байгаа шүү, тийм ээ. Тэгэхээр одоо энэ талаар иргэдэд тодруулж мэдээлэх. Уу яг нь ер нь бол бид нэр
телевиз радиогоор ч гэсэн сошиал юугаар ч гэсэн яралтай тусламж дээр зүрхний шигдээс ямар шинж тэмдэгтэй вэ? Харвалт ямар шинж тэмдэгтэй вэ? Та тэрийг яаж танин мэдээд хаашаа хандах вэ гэдэг талаар маш олон видео клиптэд юунад мэдээллүүдийг цацж байгаа. Тэр болгоныг бас одоо харж уншиж бүр өнөнг голоосоо бас ойлгох хэрэгтэй. Дээрээс манай усан урдуу төвлөлийн вэбсайт байгаа. Тэнд одоо хаашаа хандахыг маш тодорхой заасан байгаа. Зүрхний төвийн вебсайт байж байгаа. Тэрүүгээр одоо бас амжуулна. А манай улсын 3 дугаар төвлөлийн хүлэн авах тасаг дээр бол зүрх судасны тусламж үйлчилгээг 24 цаг 7 хоногор энийг бэлэн байлгаж байгаа. Манай зүрхний төвийн ангиографийн лаборатори 24 цагаар ажиллаж байгаа. Энэ бол асар том дэвшил. А хөдөө орон нутагт маань ер нь байдал ямар вэ? Бүсийн онцлогоо имчилгээний төвүүд дээр одоо зүрх судасны өвчлөлийн өвчнийг имчлэх тал дээр одоо ер нь хүчин чадал боломж нь ер нь ямар вэ? Люксембургийн төслөөр бол 21 аймагын нэгдсэн эмнэлгүүд зүрх судасны чиглэлээр маш сайн чадварсан сүүлийн 15 жил. Тэгээд зүрхний эмчнэр маш олон тасралтгүй сургалтанд хамрагдсан. Оншлох тал дээр одоо 21 аймагаас 18 аймагт нь бол зүрхний эхо шинжилгээ орчин үеийн зүрхний эхо аппаратаар харж байна. Тэнд одоо өнөөс гадна маш олон одоо хэрэгцээ шаардлагатай тоног төхөөрөмжүүд нь байна. Эмч нар нь сургагдсан байна. Баргийн эмийг бол манай эмч нар бол орон нутгаар оншилж эмчилж чадчих байгаа. Яалтчгүй одоо эрт илрүүлээд зүрхний мэс засал хийх шаардлагатай. Ангиографи шинжилгээ шаардлагатай гэдэг нь оншлогдоод эрт илрүүлэлт бол эрт илрүүлээд төв рүүгээ явуулдаг асуудал бол ихсэж байгаа. Люксембургийн төслийн хүрээнд бол гарсан бидний бас бахархаж байгаа нэг амжилт бол шаардлагагүй наашаага одоо хот руу хийд эмээ урсж байгаа. Тэр урсгал 3 дахин буурсан байгаа шүү. Сүүлийн 15 жилд аймагуудын дунджаар 2.5-аас 3 дахин буурсан байна. А шаардлагатай нь зүрхний мэс засалд нөгөө ангиографт орох гээд эмчилүүлэх гээд ирж байгаа хүмүүсийн тоон 1.8-аас 2.8 хүртэл хувиар ихсэн байна. Энэ бол тусламж үйлчилгээ хичнээн чанарч байгааг илэрхийлж байгаа үзүүлэлт. Дээрэс нь иргэдийн карманаас гарч байгаа тэр зардлыг бууруулж байгаа байтал. За, баярлалаа. Хүмүүсчтэй манай энэ удаагийн зочноор зүрхний төвийн дарга Монголын зүрх судасны эмчнэрийн нийгмийн тэргүүн клиникийн профессор Мөнгөн Чимэг өргөдөж ярилцлаа. Анхаарлаа татсан баярлалаа.